Эрх оны төсөв дээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр туссан зорилтуудыг хэрэгжүүлэхэд холбоотойгоор хичнээн зорилт шинээр одоо хэрэгжүүлэхээр төсөвт тусаж орж ирж байгаа юм гэдэг нэг товчхан хариулж өгөөч. Хоёр дахь асуудал ариун зай сайд энэ нөгөө нийгмийн даатгалын шимтгэл нөхөн төлөлт хуулийн хэрэгжилт танаахнаас одоо авсан судалгаагаар 7% хэрэгжилттэй байгаа юм байна л да. Тэгэхээр өмнө нь одоо чуулган дээр ярьж байхад энэ нийгмийн даатгалын шимтгэл нөхөн төлөлт хуулийн хэрэгжилт хангалтгүй байгаа маа. Энэ ковидос шалтгаалаад малчит хувир хөдлөмөр эрчүүдийн орлого одоо маш их бага байгаа учраас шимтгэлийн нөхөн төлөх хуулийн хэрэгжилт муу байна. Тэгээ энэ одоо хуулийн хэрэгжилтийн төсөв хэлцэгтээ хугацааг нэг жилээр сунгах асуудлыг судалж үзээч гэж би ярьжсэн. Таа ч гэсэн тантай санал нэг байна. Төсвийн төсөл хэлцэгтээ хугацааг нь одоо сунгах хуулиас оруулж ирнэ гэж байсан л да. Тэгээ энэ хуулийн төсөл ч орж ирээгүй их одоо энэ хуулийн тийм хэрэгжилтийн өндөр болчиход гэсэн юм уу? Цааш тийм яах юм бэ? Гурав дахь асуудал нөгөө тэтгэвэр барьцаасан тэтгэврийн зээлгүй байсан ахмадуудад 1 сая төгрөгийн өртөг өгөхийн үнэ цаас одоо олгоно гэсэн юм хууль гарсан. Энэ хуулийн одоо хэрэгжилт ямар шатнтай яв нөгөө үнэ цаас хэзээ одоо олгох юм ахмадууд нэхэд яриад их оролцоор явахлаа. Тэгээ 2021 оны 5 дугаар сард энэ үнэ цаасаа засгийн газар бодлож аваад мөнгөжүүлнэ гэсэн хууль бол гарсан. Энэ одоо хуулийг ирэх онд яаж хэрэгжүүлэхэд тооч оруулж ирж байгаа юм бэ? Дөрөв дэх асуудал нь энэ сайхан сайд харагдахгүй байх. Энэ жил энэ ганц уудын байдлаас болоод энэ малчит өвөл хаврыг маш их хүнд нөхцөлд өвлжиж хаваржиж нэлээд зотрохон өвлжиж хаварчих нь. Тийм учраас бол ирэх жилийн малчит өвөл хаварчлтыг хохирол бахта даван туулахтай холбоотойгоор засгийн газараас ямар одоо арга хэмжээ авах гэж байгаа юм бэ? Энтэй холбоотойгоор төсөвтэй холбоотой хөрөнгө оруулалт холбоотой ямар хэмжээний асуудлын төсөв тусаад байгаа юм бэ? Ер нь цаашдаа бид нар энэ нөгөө Аяа боол багтаж хамар хатгал эдэн гэдэг энэ одоо жалчмарын мал ачхын бодлого явахгүй л дээ. Орон нутгийн малын тижэл тариал тижэл хадлан одоо бэлтгэдэг ийм одоо бодлого баримтлах өөр арга байхгүй. Тэгэхээр энэ бол эрэгчл малын тижэл ногоон ургамал өвс тижэлд одоо тариалах талаар ямар одоо бодлого явуулах гэж байгаа. Энэ нь одоо төсөв мөнхтэйг одоо уйлдэж байгаа тийм одоо бодлого байна уу гэдэг асуудал байна. Тавтах асуудал Мөнхбаатар сайдаас энэ ипотекийн зээл төрөөсөө орон сууц чинь тэгээд зөвхөн Улаанбаатар дахин Эрдэнэ тоттол хэрэгжээд байх юм уу? Хүн ам одоо ихтэй төвдөрсөн аймагуд төвсүрэн газрууд бол байна шүү дээ. Холд Өөрөнгө аймаг, Өөрөнгө аймгийн Харан сүмд 16 мянган хүн амтай төвдөрсөн суурин газар. Энэ мэтчлийн төвдөрсөн суурин газруудад энэ ипотекийн зээлийн хөтлөмжийг одоо нэмэгдүүлэх төрөөсөө орон сууцны хөтлөмжийг нэмэгдүүл ямар одоо бодлого баримтлах юм бэ? Таны хамтаа яриад байгаа тэгэхээр нэг хөөхөн юм хэлээл аргалал яваад байгаа юм ковод тогтоож өгнө л гэдэг юм. Тэгээд тэр ковод мод эзээ тогтоож өгөх юм. Ямар одоо арга хэмжээ авах юм? Ялангуяа энэ төвсөрөн газруудыг инженерийн хийцтэй цэвэр өхрийн системтэй болгоно гэж бид ч өөрөө өдөрт байх юм амлажчихсан. Эрэг чилээс энэ төвсөрөн газруудыг инженерийн хийцтэй цэвэр өхрийн системтэй болгох талаар ямар одоо арга хэмжээ авах гэж хичнээн аймаг одоо амрагдах юм. Төсөв санхүүтэй холбоотой асуудал нэр хоны төсөв дээр одоо тусч байгаа юм уу гэдэг. Ийм одоо нэг таван асуудал дээр товчхон хариулт авъя. Тэгэхээр Хүрл Баатар сайд, Дараа нь Мэд сайхан сайд, тэгээ Мөнхбаатар сайд. За, Чин зэрэг сайдын асуултанд хариулъя. За, нийтдээ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрөөс одоо хэдийг нь хэрэгжүүлэх үү энэ жилдээ одоо 21 онд хэдийг хэрэгжүүлж эхлэхээр суусан бай гэдэг юм асуулт байгаа. За ер нь урд өмнө нь бол энэ төсвийг өргөн мэдвэлхтэй нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэлтэй хамт өргөдөв байсан. Тэгээ энэ жилийн хувьд бол нөгөө хуулиудны өөрчлөлт оруулад нэг жилийнхээ төлөвлөгөөг 5 сарын 15-ны дотор өргөн мэдвэлэх ёстой. Түүн дээрээ үндэслэсэн төсвөө өргөн мэдвэлэх ёстой. Ийм хууль одоо мөрдөгдөд явж байгаа. Тэгээд 5 сарын 15 нөгөө сонгуулийн өмнө болоод өнгөрцөн учраас энэ жилийн үед бол энэ жилийн төлөвлөгөө гэдэг зүйл бол улсын хурал дээр өргөн мэдүүлэгдэж байгаа. Уг нь үндсэн чиглэл дээр үндэслэгдээд төлөвлөгөөгөө боловсруулаад тэрийг баталчаад дараа нь төсөв хийгдэх ийм боломжтой учраас ер нь энэ жилийн хувьд бол их тодорхой харагдахгүй байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр бол нийтдээ 348 зорилт бол тавигдсан гэж байна. Ер нь бол
Энэ 348 зорилтыг хэрэгжүүлэхэд 47.1 их найт төрлийн санхүүжилт шаардлагатай гэж одоо үзэж байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн энэ санхүүжилт шаардагдах хөрөнгө оруулалтууд бол зөвхөн улсын төсвийн хөрөнгө оруулалтуудыг ял бид нар энэ дээр тавьж орж ирсэн байна. А харин нөгөө бусад их үүсрээс хийгдэх боломжтой ажлууд олон байгаа. Тухайлбал хөгжлийн банк байна. Шууд хөрөнгө оруулалтаар байж болж байна. А дээр нь одоо төрөөмжтэй аж ахуйн нэгжүүд өөрсдөө санхүүжилтийг гаргаад өөрсдөө хийгээ явчих боломжтой зүйлүүд байна. Хувийн хөгжлийн хөрөнгө оруулалт гэсэн ийм зүйлүүд байгаа. За энэ чиглэлээр бол засгийн газар бол ажиллаж байгаа. Энийг бол оруулж ирээд танилцуулаад явна гэдгийг бол одоо хэлье. Хоёрдугаарт нь энэ засгийн газар бол алихоор тэр нийгэмд олон жил одоо хур болчихсон байгаа олон асуудлуудыг шинжлэх чиглэлээр ажлуудыг бол эхлүүлэх гэж байгаа. Тэгэхээр энэ жилийн хувьд бол хамгийн гол нь эрүүл мэндийн салбарын шинжилгээг эхлүүлж байгаа. Тэгэхээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт орсон тэр эрүүл мэндийн салбар дээр суугдсан бүхэл ажлуудыг бид нар энэ жил үйл ажиллагаанда хэрэгжүүлж эхлэхээр оруулж ирсэн байж байгаа. За дараагийн эхлүүлж тавихаар одоо яригдж байгаа зүйлүүд бол энэ боловсролын салбарын реформ. Үнэхээр энэ боловсролын салбарын тогтолцоонд одоо байр суурь алдагдсан сая оюун чимэг гишүүний асуултанд зориуллаа ер нь асуултанд гарлаа ер нь олон нийт нийлээд байж байгаа. Тэгэхээр энэ чиглэл дээр туссан ажлуудыг бол голлож бид нэр эхлүүлэх. За дээр нь тэр газрын хөрөнгийн үнэлгээтэй холбоотой үнийг ил тод болох чиглэлийн зорилтуудыг оруулж ирсэн эдийн засгийн ил тод нээлттэй болох энэ зорилтуудыг бол хэрэгжүүлэхээр оруулж ирсэн. Мөн 21 онд бид нар багтааж том бүтээн байгуулалтын ажлуудыг бүгднгийн одоо эхлүүлэх ийм зорилтыг бол тавьж байгаа гэдгийг би бол хэлмээр байна. За дараагийн тэр асуултуудыг сайд нар өөрөөсөө хариулах ба. За Мөнхбаатар сайд 95. За Чинзэрэг гишүүний асуултанд хариулъя. 150 мянган айлын хөтөлбөр өрөөнд бол яг орон нутгийн 50 мянгаа бид нар барина гэж төлөвлөсөн байгаа. Тэгээд энэ орон сууц баригдахын тулд таны хэлдэг бол хамгийн чухал аймгийн чухал шүлжээ хийгдэж иж тэн дээр чинь байшин барилгуулсан л доо. Харин өнгөрсөн хугацаанд бол Өвөрхангай аймаг бол чухал шүлжээг сайн ээж 1000 гаруй орон сууц бол ашиглалтанд орсон байлээ. Тэгэхээр энэ бүх орон сууцыг бол төрийн байгууллага төр бол барихгүй. Чухал шүлжээг нь тавьж өгж иж ипотекийн зээлийн бодлого явж иж эрэлт нийлүүлдэг дэмжиж иж тийм ээ. Хэрэгжүүлнэ гэж ойлгож байгаа. Тэр утгаараа энэ жил одоо төсөвд бол 140 тэрбум төгрөг бол шугам шүлжээнд тавигдсан. 21 онд бол 45 тэрбум төгрөгийн ажлууд бол аймагуудын шугам шүлжээд бол хэрэгжинэ. Тухайлбал одоо Занхан аймаг бид нар газар дээр нь очиж үзэж хагаад байшин барилга барина гэж байгаа боловч цаашдаа цэвэр бохрын шугам их үсэр нь байхгүй, шугам шүлжээ нь байхгүй. Тэнд бол цаашдаа байшин барилга баригдахад бол жишээ нь Занхан аймагт бол үлээстэй бол маш хэцүү байдлууд харагдж байгаа. Тэр утгаараа бид нар төсөвд бол 500 сая төгрөгийн жишээ нь Улаас дотоод шугам шүлжээний зурагт нь тавьж өгч байгаа жишээд. Тэгэхээр бидний хувьд бол төрийн зүгээс бол сая хэлсэн ипотекийн зээлийг 6 болгоод энийг бас нэг голдролд нь орж явуулаад тэгээд одоо хүмүүсийн орлого нь тэнд нийцэд худалдаад аваад ирэхээр бас хувийн ишлүүдэнд дэмжиж явуулна гэж ойлгож байгаа. Хоёрдугаар бидний зүгээс бас орон нутагт нэг хөтөлбөрийг боловсруулж байгаа утгах бас бүлэгт их хурл танилцуулгаар бид нь төлөвлөж байгаа. Ер нь бас төрийн зүгээс шугам шүлжээ нь байгаа. Ер нь 21 аймагаас нэг 13 аймагт шугам шүлжээ тийм бэл юм барих болцоо. Тэгэхээр бид нар энэ шугам шүлжээг хийж ихэн хэрээр аймагуудад нь бас тодорхой нэг зорилт төлөвлөгөөд таарсан төрийн зүгээс бас тодорхой схемийг дэмжсэн схемийг бас ойр уу танилцуулна гэж бид нь төлөвлөж байгаа. Хөдөө аж ахуй асуудлаар за ерхий сайд асуултанд хариулна. За амрыгя. Оюун чимэг гишүүний асуултан дээр бас нэмээд хариулчих гэж ингэж бодож байгаа. Тэгвэл өнөөдөр улсын хэмжээнд төрийн болон хоёрын хөвчлийн 94 дэх сургууль байнамаа. 148 мянган хүүхэд одоо ихтэй сургууль сурч байна. 100 мянган хүнд оногдох оюутны тоогоор Монгол улс 1-р байранд орсон. Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд бол одоо 40 орчим мянган хүүхэд сурч байна. Энэ хоёрын байр солигдох ёстой гэж үзэж байгаа. 148 мянган одоо мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд 40 мянган ихтэй сургууль сурч байгаа бол энэ бол зохимжтой ажиллаа. Хоёрын ихтэй сургуулиуд байна. Янз бүрийн мэргэжлээр сурж байгаа. Улс их орны үнэхээр хэрэгтэй одоо инженерийн чиглэлийн мэргэжлүүдээр сурахгүй байна. Одоо удлаач гэсэн одоо үнэн ч гэсэн одоо гашууны гашуун ч гэсэн үнийг хэлэхээс өөр арга байхгүй.
Тийм учраас одоо улс орны их бүтээн байгуулалтын ажлууд явагдахад бидэрт олон мэрэгжлийн баялаг бүтээгч нар нарийн мэрэгжлийн ажилчид одоо зайлшгүй шаардлагатай байгаа. Ажлын үргэлтийн 57.4%-ийг 15-аас 34 насны залуучууд эзэлж байгаа. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд 125,000 ажилгүй иргэн байна гэж статистик тоо хэлсэн. Тэрний одоо 30-40,000 хүн бол одоо идэвхтэй ажлын байр ирж хааж байгаа. Бусад нь бол одоо ажлын байр ирж чадахгүй амьдраад болж байгаа. Тэгэхээр энэ ажилгүй байгаа 120 гаруй мянган иргэнийг ажилтаа болохын тулд бид мэрэгжил сургалтын үндэсний үйлдвэрлэлүүдийг сайжруулах төрөөгөр хүүхдүүдийг сургаж мэрэгжилтэй болсон хүчин бэлтгэж гарах чиглэлээр анхаарч улсаас 200,000 төгрөгийн эсвэл болгож байгаа. Энэ бол үр дүнгээ өгч байгаа бас. Цаашдаа энэ ажлыг одоо цааш нь үргэлжлүүлэн хийнэ гэж ингэж одоо бодож байна. Нэг ёсондоо хөтөлбөрийн нөөцийн юм дийлэх хэсэг нь бол одоо оюутнууд болж өгсөн гэж одоо хэлж болохоор ийм нөхцөлөд харагдж байгаа гэдэг хэлчихэ. Тийм учраас өмнө жим гишүүний асуугаад байгаа энэ бодлогын шин шаналтаа зүйлийг одоо цааш нь дэмжнэ гэдэг хэлье. За үйлчлэлийн нөхцөл байдлын талаар одоо засгийн газар дээр хэд хэдэн удаа асуудал ялсан улсын онцгой комиссын дарга судоотор шатан сайдаар ахлуулсан ажлын хэсэг аймагуудаар явж үйлчлэлийн бэлтгэл байдлаа танилцуулж газар дээр нь устдун судалгаа шинжилгээнүүдийг хийсэн. Улсын хэмжээнд бол нэг 5-6 аймаг бол одоо үйлчлэлт хөдөлгөх юм төлөв хандлагатай байгаа. Нэг ялангуяа хамгийн өндөр нь бол Баян-Онгор аймаг. Тэгм учраас улсын онцгой комисс үдэ ажхан явнаас энэ үйлчлэлтийг аль болохоор хохирол багтаа давж тоолох чиглэлээр тодорхой ажлуудыг зохион байгуулж байгаа. Нэг ялангуяа үйлчлэлт хөдөлсөн аймагуудаас мал мах бэлтгэлийн ажлуудыг зохион байгуулахад хөдөө аж ахуйн юмнууд бэлтгэлээ хангаад төсөв хөрөнгө суулгаад улсын нөөцөд махмал бэлтгэх ажлуудыг зохион байгуулахаар хийгдэж байна. За аймаг орнуудад ажиллаж амьдарч байгаа малчид бас одоо отроор одоо хав зуншлаг намжил сайтай байгаа үйлчлэлт гайгуулах газрууд зоо одоо отроор явж байгаа. Энэ нь бас одоо тухайн аймаг орнуудад хүндрэл бэрхшээлтэй асуудлуудыг бас бий болгож байгаа. Энэ бүхнийг одоо зохицуулах чиглэлээр улсын онцгой комисс хөдөө аж ахуй яам засгийн газрын устарын арга хэмжээнүүдийг авч ажиллаж байгаа гэдэг бас тавханд хэлье. За цаашдаа энэ үйлчлэлтийн асуудал дээр бол нэг зүйл ихээхэн анхаарах нь бол энэ үүсдэжлийн бэлтгэлийн асуудлууд байна. Цаашдаа улсын нөөцд бол үүс бэлтгэхгүй байя гэж зорж байгаа. Хүчит тэжээл бэлтгэе. Хүчит тэжээл. 40 кг-ийн шуудаатай хүчит тэжээл 11 боод үүсдэж тэнцэж байгаа. Ийм хүчит тэжээлүүдийг бид нэ цааш бэлтгэх нь одоо малыг хонд минь давж ороход их чухал юм. Эдийн засгийн хэмнэлттэй юм. За тийшээ аймаг орнотхтой бол одоо үүсдэжлийг бэлтгэх юм бүрэн боломжууд байна. Зохион байгуулалтын ажлуудыг сайн хэрэгтэй гэж ингэж одоо үзэж байгаа. Тэгм учраас өвлжлтийн бэлтгэл асуудлаар бол зохиор хамжинуудыг авч байгаа гэдэг хэлье. За үйл. За одоо эрхэм гүшүүн хавьд исламын бадилхан асуулт байна.